Чухал шударгаар шуурхай урган нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Үзэгч та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Энэ өдөр орхамигт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр чухлын шударгаар шуурхай урган нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Эрдэнэт хотод ажиллаж амьдардаг инженерүүд уулын байжуулах Эрдэнэт үйлдвэрийн овоолгыг ашиглан Эрдэнэтийн ард иргэдэд өгөөжтэй байх үйлдвэрийн төслийг санаачлан боловсруулжээ. Тус төслийг шинжлэх ухаан технологийн паркийн гарааны бизнес 2018 төслийн хүрээнд танилцуулсан байна. За дараагийн асуудал орон нутгийн төсвийн болон шинжлэх ухаан технологийн парк орон нутгийн өмчит аж ахуйн тооцоот үйлдвэрийн газрын үйлдвэрлэлээс олсон буюу 140 сая төгрөгийн цэвэр ашигаас гарааны үйлдвэрлэл 2018 төслийг хэрэгжүүлэхээр болсон билээ. Үүний үр дүнд өрхийн болон бичил төвшөнд 19 төсөлд эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр 2 хүртэлх сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийхээр болсон байна. Мөн хөрөнгө оруулалтаараа хамтран 100 сая төгрөгөөр 2-3 хамтарсан үйлдвэрийг байгуулах багц төсөл зарласан. Энэ нь төр хувийн хвшлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, үйлдвэрлэлийг бодитоогоор бий болгох боломжийг бүрдүүлж байгаа юм. Тэгвэл үүнд 11 төсөл ирснээс Эрдэнэт уулын өгөөж компани Эрдэнэт үйлдвэрийн технологийн процессоос үүссэн овоолгыг ашиглах үйлдвэрийн төслийг санаачлан боловсруулсан байна. Тус төслөөр эхний удаад шинжлэх ухаан технологийн паркаас ямар нэгэн хөрөнгө шаардахгүй. Ингэснээр орон нутгийн ард иргэдэд өгөөжтэй 100% үндэсний компани бий болох технологи аж ахуйн нэгжийн хэлбэрийн хувьд онцлог буюу хамгийн гол нь 66% нь компанид 34% нь шинжлэх ухаан технологийн парк буюу орон нутгийн нийгэм эдийн засгийн хөгжилд зориулагдана гэдгийг онцолж өнөөдрийн засаг даргын зөвлөлийн хурлаар хэлэлцүүллээ. Шинжлэх ухаан технологийн парк энэ төсөл дээр гэрээгээр хамтран ажиллах боломжтой. Түүнээс орлого төвлөрүүлэн цаашдаа орон нутгийн иргэдэд нийгэм эдийн засгийг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг хийгээд явна гэсэн энэ үндсэн томьёоллоо одоо Орхон аймгийн иргэдийн зүгээс иргэдийн төлөөлөл нь бол гарах нь зөв байх. Ингээд дараагийн шатанд Эрдэнэт үйлдвэртэй хэлэлцээрийн бизнес ажил хэргийн шугамар хэлэлцэнэ гэсэн ийм л одоо чиглэлийг бол өгөөд байгаа. Манай байгууллагууд бол Эрдэнэт үйлдвэртэй энэ талаар бол ямар нэгэн санал солилцоогүй. Энэ төслийг санаачилж хэрэгжүүлэх компани өөрөө зохион байгуулад явна. Үүн дээр нь Орхон аймгийн иргэдийн төлөөлөл, иргэд төлөөлөлтийн хурал өөрийн одоо байр суурь эрх ашигаа ингээд оруулаад явна гэсэн ийм тавчхан одоо ийм гаргалаатай. Бид нар бол одоо хифлич нь буюу далангийн уусгалт гэдэг нь тусгай уул дэвсгэр одоо засаад тэгээд энэ дээрээ хөдрийг бол бас боловсруулалт хийгээд металл авалтыг одоо өндөр төвшөнд жишээлбэл одоо нэг 50% та металл авалт байлаа гэхэд бидний хэрэгжүүлэх гэж байгаа технологиг Монгол анхудаа нэвтрүүлснээр 80% металл авалттай үндсэндээ бол одоо бүрэн дүүрэн ашигт үлийн коэффициент өндөртэй юм үйлдвэр байна гэж үзэж байгаа. Нөгөө талаар хэлбэрийн хувьд гэхээр одоо үйлдвэр байгуулагдаж гэмээр бол 34% нь өөрөө энэ орон нутгийн одоо нийгэм эдийн засгийн хөгжилд одоо зориулагдах ийм компани байх юм. Нүгээрээ бол бид нар давуу талтай. Нөгөө талаараа бол одоо бас та нар мэдж байгаа зэсэрдний хөвгөл явж ирсэн. Энэ бид нар бол цэвэр одоо мэрэгжлийн одоо мэрэгжил нэгтэй, мэрэгжлийн туршлагатай ийм хүмүүсийн нэгдэл төр хүсэл эрмэлзэлээр тулгуурлаж босч ирж байгаа ийм компани байгаамаа. Эрдэнэт уулын өгөөж компани ашиглалтанд орсон даруйда 100 сая долларыг орон нутагт төвлөрүүлнэ гэжээ. Ингэснээр бичил бизнесийг хөгжүүлэх зээлийн сан байгуулж олон иргэн ажлын байртай олон бизнесийг бодитоогоор дэмжих боломж бүрдэх юм гэж орон нутгийн удирдлагууд үзэж байгаа юм. Үүнээс гадна компани ашигтай ажилбал орон нутагт хамаарагдах 34% ашгийг иргэдээс санал авч шийдвэрлэх нь зүйтэй. Үүнд иргэдэд хувь хүртээх хэлбэрч байж болно гэдгийг орон нутгийн удирдлагын зүгээс хэлж байна. Жижигхэн үйлдвэрлэлийг дэмжих зэвлийн сан байгуулах гэж байгаа учраас мэдээж одоо электронны үйлдвэр бусад менежментийн аргачлал өгч явж байгаа үйлдвэрүүдээс жилд болон төчнөд өргөний хөрөнгө орлого болоод төвлөрнө. Энийг эргээд ийм сан болгоно. Энэ жишээ бол одоо энэ Эрдэнэт уулын өгөөж хувьцаат компани. Тэдний төрөмөрний хөрөнгө оруулалт хийгдэж ажилласнараа жилд бол сая долларын хөрөнгө оруулалт манад орж ирснээр энэ сан ингэж бүрдээд явна. Энэ сангаа бүрдүүлэх журмынхаа тухай бүрдүүлэх их усууд тодорхой оруулж ирээд танилцуулга хийсэн бол их өөр өгөөжтэй байсан байхаа.
Мэдээж тэгээд энэ цаашаага орон засгийн зөвлөөр оруулж ирж байгаа, тэргүүлэгчдээр оруулж ирж байгаа учраас орон нутаг юу хийх ёстой гэдэг чиглэлээ оруулж ирээд Эрдэнэ төвлөрийн удирдлагуудаа орон нутгийн хөвшөнд ярилцаж энэ үйлдвэрүүдийг орон нутагт бий болгох талаас бид нэр анхаарч ажиллах ёстой гэж ойлгож байгаа. Энэ 2 сая төгрөгийн дэглэм үзүүлэх гэж байгаа жижиг үйлдвэрүүд байна. Жижиг үйлдвэрүүдийг бид нэр эргээд 2 сая төгрөгийн зээл олгохдоо хүүгээр барьцааг болгосон юм чинь буцаагаад 2 сая төгрөгөнд нь өөрсдийнх нь бүтээгдэхүүнүүдийн орон нутагт төлөвлөх болцоо байна. Тэгхийн бол энэ сангаас бүрдүүлээд эргээд энэ мөнгө олгох хэрэгцээтэй хүмүүст нь хөргөх дэмжлэг үзүүлэх болцоо бол байгаа. Энэ сангийнхаа журмыг тиймэрхүү байдлаар зохицуулт хийж арай дэлгэрэнгүй тэргүүлэгчтэй хурлаар оруулах техник боловсронгуй болгож уялдаа холбоотой болгож оруулж ирэх нь их зохицохтой байхаа. Хэрвээ энэ одоо төсөл амжилттай хэрэгжээд ашиг өгөөд 34% орон нутагт шилжүүлэх нөхцөл байдалд иргэдээсээ асуух хэрэгтэй. Энийг иргэн бүрт хувь шиг хүртээх зарчмаар олгох уу, илүү үйлдвэрлэл байгуулах тал дээр ашиглах уу гэдэг ч юм уу. Зээл хэлбэрээр ашиглах уу гэдэг юм уу. Ингээд иргэдээс асуугаад иргэдийн санал дээр үндэслээд зохион байгуулалтаа хийх ёстой болов уу гэж би зүгээр харж байгаа. За энэ асуудал дээр бол одоо би бол бас дэмжиж байна. Боломжийн санал байна гэж үзэж байгаа. За нөгөө талдаа 140 сая төгрөгийн асуудлуудыг ганц удаар хэлсэн шүү. Энэ шинжилгээ технологийн парк өөрсдөө хийж байгаа тэр үйлдвэрлэлүүдээс ямар хэмжээний ашиг олох гэдэг юм бэ? Төсөөл төлөвлөлтөө гаргаач. Тэрийгээ тэр сан байгуулах чиглэл рүүгээ оруулж өгөөч гэд нэлээд тодорхой болох хэрэгтэй байна гэдэг санаа гарч ирж байна. Засаг даргын зөвлөлийн гишүүдээс гарсан саналын дагуу зээл олголтын төлөвлөлтийг сайжруулан тодорхой болгож тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцүүлнэ. Орон нутгийн төсвийн болон Эрдэнэ сангийн 2018 оны шийдвэр. Өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлийн 2019 оны 2 дугаар хуралдаан хурлаа. За хурлаар аймгийн нийтийн тээврийн үйлчилгээний үн тарифт индексжүүлэлтийн талаар хэлэлцэх байсан боловч за төрийн байгууллагын хариуцлагагүй уялдаа холбоогүй байдлаас болж хэлэлцэж чадсангүй. Нэгдүгээр сарын 22-ны өдрийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хурлаар нийтийн тээврийн үн тарифт индексжүүлэлт хийх тухай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд оруулан хэлэлцэх асуудлаар баталсан. За үүнээс өмнө засаг даргын зөвлөлийн хурал тэргүүлэгчдийн хурлаар оруулах учиртай. Нийтийн тээврийн үн тарифт индексжүүлэлтийг хийх нь өнөө цагт нийтийн тээврийг нуруунд дээр өөрч яваа хоёрын хөвшлийн алдагдлыг бууруулах нэг хэлбэр гэлтэй. Гэвч сар шинийн залгалт нь дуусаагүй юу аль эсвэл ажлыг халтурдаж байна уу гэх хардалт төрхөц танилцуулгыг авто тээврийн төвийн дарга ядмаа хэлээ. Үүгээрч зогсохгүй нийтийн тээврийн үн индексжүүлэх талаар ямар ч мэдээлэл байхгүй. За надад хэлээгүй хэмээс нь бусдын дургуутслыг хүргэж за төрийн байгууллагын уялдаа холбоо ямар байдгийг матаж харуулах шиг болвоо. Энийг бол мэдээгүй байсан. Энийг хаанаас оруулсныг нь бол сайн мэдэхгүй байна. За индексжүүлэх гэдэг нь бол яг бидний ойлголтоор бол за нийтийн тээврийн үн индексжүүлэх санал орсон байна л да. Энэ индексжүүлэх саналыг бол яг манай авто тээврийн төвөөс бол оруулаагүй юм аа. Энийг бол мэдээгүй байсан. Энийг хаанаас оруулсныг нь бол сайн мэдэхгүй байна. Болоор 22-ны өдөр хуралдаанаар хэлцэх асуудлуудыг баталсан. Энэ дотор л 3 дахь асуудал нь нийтийн тээврийн үйлчлэгээний үн тарифт индексжүүлэлт хийх тухай асуудал байна. Энэ тогтоолтод танилцдаг хүмүүс ядмаа дарга. Энэ одоо хэний буруу болоод төрч үү? Бид манай хэлтсээс бол энэ санал очоогүй. Хурлын тэргүүлэгчдэр бол ийм хөтөлбөрт нь батлагдсан байсан. Тэгээд мэргэжлийн байгууллага руу энэ асуудлыг хэлэлцүүлж оруулаа гэж чиглэл өгсөн. Нийтийн тээвэр нь Орхон аймгийн Хүн амын талаас дээш хувьд үйлчилгээ үзүүлдэг хамгийн ойрын үйлчилгээ юм а. За тодорхойлбол 2018 онд Эрдэнэт хотод 5 чиглэлд 40 автобус нийт 3.1 сая иргэнд үйлчилгээ үзүүлжээ. Энэ нь нийтийн тээврийн үйлчилгээ эрхлэгч аж ахуйн нэгжүүд байнгын алдагдaltaй ажиллаж байгаа гэж илтгэж болохоор. За тиймээс тус үйлчилгээний үн тарифт өөрчлөлт оруулах шаардлагатайг аж ахуйн нэгжүүдээс байнга ирүүлдэг. За үүнийг харилцан тохиромжтой хэлбэрээр шийдвэрлэж засаж залруулах боломж олгосон боловч тодорхой саналжгүй байгааг аймгийн дарга удирдлагууд гайхаж тухайн хэлцэг асуудлыг маргааш дахин оруулж ирэхийг үүрэг болгов. Маргааш өглөө ихэд бэлдэж орж ир. Маргааш өглөө ахаа засаг даргын зөвлөлд оролцуулна. Ядмаа дарга. Яг үүнтэй холбоотой асуудал бүгдийг багцааж орж та. Тэг өнөөдрийн одоо байж байгаа байдал чинь ийм л байна шүү дээ. Та зөвхөн автотээврийн төвийн даргаар тавлагдсанаас хойш яг Орхон аймгийн
автоэрийн бодлогын бичиг баримтын нийтийн тээврт ямар эргэлт гаргаа гэдэг дээр өөртөө нэг дүгнэлт хийгээрэй. Та мундаг байдаг гэж магадгүй. Гэтэ өнөөдрийн системийн зөвлөлийн хурал дээр юм оруулж ирж байгаа байдгийг харах юм бол үнэхээр одоо энэ Орхон аймгийн удирдлагуудыг бол доромжилж байна та. Ер нь дараагийн хурлын системийн зөвлөлийн хурал дээр ийм хүндгэлгүй хандах юм бол тантай хариуцлага ирнэ шүү. Энэ бол таны одоо зөвхөн ядмаа гэдэг нэг асуудал шүү. 100 мянган иргэдийн тээвэрлэх их ашигтай холбоотой асуудал шүү. Энэ онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Танд бол одоо маш их харамсаж байна. Одоо олон сэтгүүлчнэр байна. Та өөрийгөө яаж тайлбарж ойлгуулах юм бэ? Нийтийн тээврийг сайжруулах хэрэгтэй. Орхон аймгийн тухайд нийтийн тээврийн үн тариф харьцангуй тайван байсан олон жил нэг үнийг барьсан гэж хэлж болно. За тэгвэл бусад ижил төстэй аймагтай хийсэн харьцуулалт аль эсвэл шатхуун түлшний үнийн өсөлт аль нэг оны суур үнийг харьцуулан зардал алдагдлыг тооцох зэргээр үн тарифын индексжүүлэлт бодлого барьж ажиллах зайлшгүй шаардлагатайг нам дагаж месд эзэлсэн дарга мэддэггүй нь харамсалтай юм а. Цахим орчинд нийтийн тээврийн автобусны зогсоолд түр зогсох, автомашин байршуулбал жолоочийн жолоодох эрхийг хасна гэсэн мэдээлэл явах болсон. За тэгвэл тус мэдээллийг ташаа мэдээлэл гэдгийг замын цагдаагийн засгаас мэдээлж байна. За харин холбогдох дүрмийг зөрчсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу 20 мянган төгрөгөөр торгодог гинэ. За 1-р сарын байдлаар Орхон аймагт дээрх зөрчлийн улмаас 230 жолооч торгуулсан байна. Сүүлийн үед захим орчинд автобусны буудал дээр зогсвол жолоодох эрх хасна гэх мэдээлэл тархах болсон. Тэгвэл энэ нь ташаа мэдээлэл бөгөөд замын хөдөлгөөний дүрмд тээврийн хэрэгслийн буудал, таксины зогсоол дээр оройн 22 цагаас өглөөний 6 цагийн хооронд хүн буулгах суулгахын тулд түр зогсохоос бусад тохиолдолд автобусны буудал дээр зогсохыг хориглдог. Уг дүрмийг зөрчвөл зөрчлийн тухай хуулиар 20 мянган төгрөгөөр торгох арга хэмжээ авна гэж заасан байдаг байна. Үүний дагуу Орхон аймгийн замын цагдаагийн засгаас дээрх зөрчилд хуулийн дагуу торгуулийн арга хэмжээг ногдуулж байгаа бөгөөд өнгөрсөн 1-р сарын байдлаар 230 гаруй жолоочид тохирох арга хэмжээг аваад байгааг нь. За Орхон аймгийн маань нутаг дэвсгэрийн хэмжээ бага, замын зохион байгуулалт, хотчлт маань бас нэлээд замын зохион байгуулалтмуудаар анханасаа зохион байгуулагдчихсан. Замын зохион байгуулалт маань нэлээд давчуу тийм ээ. Одоо иргэд маань хүртэл мэдж байгаа. Одоо яг замын үдгний дүрмээр баримтлаад явах бол уул зургaalцаас 20 м зэгсэн. Тэрнээс цааш автобусны буудлаас 10 м зай зэгсэн, уул зургaalцаас 10 м зай зэгсэн, явгууны гарц харам гэдэг ингээд ингээхээр бас нэлээд давчуудууд юм богино зайн төр нь байдаг. Үүнтэй холбоотойгоор одоо бас нийтийн тээврийн хэрэгслийн одоо автобусны буудлын дээр манай зорчигч хөтөлбөрөнд оролцож байгаа жолооч нар маань нэлээд машина төр зогсод тавих тийм ээ, эсвэл зогсоод явчих зэрэг ийм зөрчлүүд бол манай Орхон аймагт аягүй их байдаг. Үүнтэй одоо манай замын цагдаагийн засаг бол бас нэлээд сүүлийн үед бол голлож одоо тухайн зөрчил гаргасан жолооч иргэдэд бол нэлээд хатуу шаардлага тавьж торгуулийн арга хэмжээг авч чинь зогсоол гэсэн зогсоолын дүрм зөрчсөн гэсэн заалтаар бол зөрчлийн тухай хуулиар бол арга хэмжээ авдаг. Сүүлийн үед одоо пирамид дээр бас шинээр зогсоол байгуулагдлаа. 4.14 төрийн хөрөн булгаагийн урталц бас шинээр байгуулагдсан. Энэ дээр одоо хуучин л нөгөө нэг таксийн зогсоол байсан. Тэрэг хөвшнөл байдлаараа одоо таксинууд нь зогсох гэдэг. За дээр нь одоо энэ хамгийн бидний одоо юу болсон энэ буруу талтай өрөөлтэй хувийн автомашинууд маш их таксинд явдаг. Та бүгд мэдж байгаа. Эдгээр маань одоо хамгийн гол дөрөмжж байгаа хүмүүс маань тэдэр байна. Хүн буулгал суулгахтай тийм биш тийм ээ. Удаанаар зогсож таксины юм хүлээх тийм ээ. Авах ийм зэрэг зөрчлүүдийг бол манай жолооч нар нэлээд гаргаж байна. Энэтэй бол манайх автоэрийн төвтэй бол хамтарсан тийм нэгдсэн шалгалтуудыг байн эсэрсэн шалгалтуудыг байн хийж байгаа. Мөн өдөр тутмын одоо эргүүл тойруулах харцаа энэ шалгалтаар ажиллаж байгаа. Цагдаа зохицуулагч нар бол энэ дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. Нийслэл Улаанбаатар хотод энэ төрлийн зөрчлийг таслан зогсоох зорилгоор хяналтын камераар зөрчлийг илрүүлж, зөрчил гаргасан жолоочийн гэрийн хаягаар торгуулийн хуудсыг хүргүүлж ажиллаж байгаа. Харин Орхон аймгийн хувьд замын цагдаагийн засаг авто тээврийн төвтэй хамтран ажиллаж байгаа юм. Түүнчлэн Сонор гайхан болон Төв хаан банкны орчимд гэр хороолол чиглэлд зөвшөөрлгүй такси үйлчилгээ эрхэлдэг иргэдийг хянахад хүн хүч хүрэлцдэггүйг хэлж байлаа. Зорчих хэсгээр зогсох тийм ээ, автобусны буудлын дээр зогсох яг энэ төрлийн зөрчлүүдийг бас л ялгаагүй тийм хараад. Яг тэн дээр бол яг цагдаа удажгаар нэг ч машин байхгүй болчихдог. Цагдаа тэндээс хөдлөж явах юм бол зүгээр перкэл 10-20-оор гарч ирэл зогсчихдог. Тэгэл тэрийг одоо манайхан яг нэг хяналт шалгалтаараа одоо байнга явж байгаа нөхцөл хөдөлгөөн тэргүүлүүд явж шалгаж тэднийг арга хэмжээ. Түүнээс яг тухайн постн дээр өглөөнөөс шөнөдөл хүртэл одоо тэнд нэг цагдаа зогсоод ажиллах одоо манай хүний нөөц бололцоо хүрдэг. Манайх ч ерөөс 15 цагдаатай. Тэднээс ч амар нь ээлжийн амралтай байна, өвчтэй байна, зовлонтой байна.
Дээр нь одоо 24 цагаар буугаад ажиллаж байгаа хүмүүсийн амраан нөгөө ажлын нөгөө 8 цаг өдрийн хуулийн 8 цагаас бид нар хэтрүүлэхгүйгээр ажилладаг. Тэгэхээр хүмүүсийнхаа нөгөө амралт юу байхлаар харьцангуйд манай гудамж замдаа ажиллаж байгаа албаагч нар манаас их цөөрдөг. Дээр нь сургууль соёлд өвчдөг тийм ээ. Тийм болохоор бас бидний хүн хөрөлцөө бол маш буу байдаг. Анх энэ одоо 94 онд л манай тасаг анх байгуулагдаж хүний орондоо бүтц зохион байгуулалт нь яг энэ чигээр батлагтай 21 хүнтэй батлагдж исэн бол одоо бас л яг энэ чигээр хэвээр байна. Тэгэхээр одоо тэр 94 оны тээврийн эрсдэл ямар байсан, одоо тээврийн эрсдэл ямар байсан гэхээр эрс өдрөшин шиг ялгаад байна. Тэгэхээр хүн хүчний болцоо маш муу гэдэг манай. Хэдий тийм боловч одоо манай хөдөлгөөн тэргүүлүүдээ яг тодорхой чиглэлүүд дээр үүрэг өгөөд тэр чиглэлд гарна. Тэр чиглэл дээр тэр юунууд дээр ингэж анхаарч ажилласан чиглэлээр ажил үрэх хүсдэг. 100 гаруй мянган хүн амтай Томоохон аймгийн замын цагдаагийн тасагт тэртээ 1994 онд баталсны дагуу ердөө 21 хэн албан хаагч ажиллаж байгаа учраас хүн хүч дутмаг хаанаач хүрэлцэхгүй уйч гарч байна. Энэхүү асуудлыг шийдэж өгөөч гэсэн хүсэлтийг аймгийн засаг дарга цагдаагийн ерөнхий газар гээд холбогдох газруудад сүүлийн 6 жилийн хугацаанд байнга хургуулдагч төсөв санхүүгийн хүрэлцээгүй байдлаас болоод шийдэгдэхгүй байгаа нь харамсалтай. Улаанбаатар хотод 5 дугаар сарын 15-наас хойш түүхийн нүүрсийг нэвтрүүлэхгүй байх тогтоол хэрэгжихээр болж 5 толгойн коксчсан шахмал түлшийг нийлүүлэхээр болсон. Харин орон нутагт тус шахмал түлшийг нийлүүлэх боломжгүй тул Орхон аймаг дотооддоо шахмал түлш үйлдвэрлэх боломжийг эрэлхийлж байгаа юм а. Энэ талаар бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Улаанбаатар хотын агаарын бохирдол утаа жилээс жил хүн амын эрүүл мэнд амьдрах орчин нөхцөлд занал хийлж хамгийн ойрын хугацаанд дөрвтөөр шийдэх чухал асуудлын нэг болсон. Утааг бууруулах хүрээнд Улаанбаатар хотод ирэх 5 дугаар сараас түүхийн нүүрс нэвтрүүлэхгүй байхаар болж 5 толгой компани шахмал түлшийг хэрэглээнд нэвтрүүлэх шийдвэрийг холбогдох удирдлагуудаас гаргасан. Тэгвэл Эрдэнэт хотод ч мөн утаа агаарын бохирдол жил ирэх бүр нэмэгдэж байгаатай холбоотойгоор орон нутгад шахмал түлшний үйлдвэрлэл нэвтрүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Тиймээс зарим шаардлагатай судалгааг хийж байна. Эрдэнэт хотод гэр хорооллын бүсэд нийт 17 мянган айл өрх байдаг бол жилд 34 мянган тонн орчим шахмал түлш шаардлагатай гэсэн судалгааг гаргасан байна. За нийт өрхөөр гэр хорооллын одоо өрхөөр тооцох юм бол 34 мянган тонн шахмал түлш хэрэгтэй гэсэн тооцоо байгаа. За тэгэхээр энэ 34 мянган тонн шахмал түлшийг бид одоо орон нутгад үйлдвэрлэх боломжийг л одоо хайж байна. За 5 толгой уурхаагаас бол нунтаг нүүрсийг бол галт хэрэгээр тээвэрлээд бол авчрах боломжтой талаар бол 5 толгой компанитай бол ярилцсан байгаа. За одоо гол нь манай орон нутагт одоо шахмал түлшийг одоо яаж үйлдвэрлэх вэ гэдэг асуудал одоо судлагдж байна. За энэтэй холбоотойгоор бол нэг иргэн нэг аж ахуй нэгж бол одоо шахмал түлшийг одоо үйлдвэр байгуулъя гэсэн юм саналаа бол ирүүлсэн байгаа. За орон нутгаас харин дэмжлэг авах юм хүсэлттэй байгаад. Тэгэхээр орон нутгаас одоо бид одоо тухайн үйлдвэрүүдийг одоо байгуулахад одоо ямар дэмжлэг тусалцаа үзүүлэх үү боломжтой байна гэдэг талаа судалж байна. За яг одоогоор ирсэн санал дээр нь бол тодорхой төсөв нь бол байхгүй байгаа. Зөвхөн технологи, зарим төрлийн тоног төхөөрөмжүүд бол одоо байгаа. Тэрийг бол ашиглана гэсэн юм санал байгаа. Одоогоор шахмал түлшний үйлдвэрлэл эрхлэх санал нэг иргэн нэг аж ахуй нэгжээс ирүүлсэн байна. За хэрвээ шахмал түлшийг дотооддоо үйлдвэрлээд эхэлбэл Эрдэнэт хотын агаарын бохирдол буурахаас гадна тодорхой хэмжээний ажлын байрч нэмэгдэнэ. Баян-өндөр суманд сүүлийн жилүүдэд гэр бүлийн зориулалттай газар өмчлөх хүсэлт гаргах иргэдийн тоо нэмэгдсэн ч газар нутгийн хэмжээ багтаа учраас газар өмчлөхийг хүссэн хүн бүрт зөвшөөрөл олгох боломжгүй байгаа юм а. Харин энэ жилийн хувьд 400 гаруй иргэнд 2872 га газрыг өмчлүүлэхээр төлөвлөсөн байна. Газар өмчлүүлэх тухай хууль 2003 онд хэрэгжиж эхэлснээс хойш Орхон аймагт 20 мянга гаруй иргэн эзэмшиж буй газраа өмчлөх хүсэлт гаргасан байдаг. Үүний 90 гаруй хувь нь буюу 16 мянган иргэн 1700 га газар өмчлөн авчээ. Үлдсэн нь уярын ам болон өндөр хүчтэлийн бүс нутаг маргаантай газарт байгаа тул өмчилж авч чадаагүйг нь түүнчлэн 2008 оноос иргэн бүрт газар олгож эхэлснээр 1120 өрхийн 3206 иргэний өргөдлийн дагуу хамтран эзэмших эрхийг нь салгасан байна. Харин Баян-өндөр сумын хэмжээнд эх онд 408 иргэнд нийт 2872 га газрыг өмчлүүлэхээр төлөвлөжээ.
2018 оны газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөөнд батлагдсаны дагуу гэр бүлийн эрх болон цэцлэгийн зориулалтаар нийт 671 эргэнд 4904 га газрыг өмчлүүлсэн байгаа. 400 эргэнд 2674 га газрыг гэр бүлийн эрх болон цэцлэгийн зориулалтаар бол нөхөө олголтоор бол газар эзэмшүүлсэн байгаа. 2019 оны газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөөнд бол төлөвлөгөө маань өөрөө 2018 оны 12 сарын 12-ны Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн 6 дугаар хуралдаанаар тогтоолго гарсан байгаа. Үүний дагуу манайх бол 19 онд Яргуут, Эрдэнэ, Баян цагаан, Дэнж, Говьл, Их залуу гэсэн 6 багт нөхөн олголт болон шинээр бол газрыг үл эзэмшүүлэхээр нийт 349 эргэнд 2518 га газар бол төлөвлөгөөнд бол батлагдсан байгаа. Мөн цэцлэнгийн зориулалтаар Говьлын Аруулаг, Баян цагааны эсэгт нөхөн олголт болон шинээр нийт 59 эргэнд 354 га газрыг эзэмшүүлэхээр 19 оны төлөвлөгөөнд тусгаж батлуулсан байна. 2009 оноос бол ерөнхийдөө бол газрын өргөдөл бол хүлээгдэж эхэлсэн. 14 оноос хойш өргөдөл авахгүй байгаа. Нээлттэй алганы өдрөөр манайхаа өдөр жилдээ зохион байгуулж иргэдээс бол газар хүссэн өргөдлөг бол авдаг. Өргөдөл авсныхаа дагуу өргөдлийн очир дарааллын дагуу тухайн жилийн төлөвлөгөөнд батлагдсан газраас газар олголт хийдэг. Өргөдөл бол яг шинээр эзэмшүүлэхэд бол тухайн иргэн маань өргөдөл ном өгсөн газар хүссэн өргөдөл өгснөхийн дарааллын дагуу тухайн жилийн төлөвлөгөөнөөс газар олголтоор газар авсны дараа бүрдүүл хашаага барьсны дараа материалыг бол бүрдүүлж өгнө. Орхон аймгийн хувьд сүүлийн жилүүдэд жилдээ 700-аас 800 эргэн газар өмчлөх хүсэлт ирүүлдэг бөгөөд үүнээс шаардлага хангасан 600 гаруй эргэнд хүсэлт гаргасан дарааллын дагуу гэр бүлийн зориулалттай 700 м2 газрыг үн төлбөргүй өмчлөх зөвшөөрлийг олгодог байна. Харин Баян өндөр сумын хувьд нийт иргэдийн 19% нь газар өмчлөн аваад байгаа юм. Мөн хуульд зааснаар үүнээс илүү газар өмчлөхийг хүсвэл тохирох төлбөрийг төлж авах боломжтой байдаг хэдий ч Орхон аймаг газар нутгийн хэмжээ багтаа учраас иргэдэд зөвхөн 700 м2 газрыг өмчлүүлж байгааг албаны хүн хэлж байлаа. Баян өндөр сумын засаг даргын тамгын газар болон Орхон аймгийн хот огчлох газар хамтран шиний 8-ны бэлэг цаа өдрийг тохиолдуулан Баян өндөр хайрхны бэлд 3000 ээжийн наранд сүүн цацал өргөх ёслолын арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Энэхүү арга хэмжээнд оролцохыг хүссэн хүн бүрт нээлттэй бөгөөд оролцохыг хүсэгчдэд баг бүрээс том оврын автобусаар үйлчлэхээр болсныг дуулгаж байна. Аймгийн хэмжээнд Баян өндөр хайрханда шиний 8-ны өглөө нар гарахад сүүн цэцэл 3000 ээжийн сүүн цэцэл өргөх арга хэмжээг өнөөдөр хот орчуулах газар нь Баян өндөр сумтай хамтран зохион байгуулж байгаа. Тэгээ өөх арга хэмжээний хүрээнд бүх баг дээр одоо зохион байгуулалтын хүрээнд өглөө 7-аас 7:30 хооронд иргэд цуглах хэвээр 7:30-аас 7:40-50 хооронд одоо автобус очиж иргэдийг авч одоо Баян өндрийн хуучин нуунаг 7 бурхны тахилах хийжсэн газар энэ Баян өндөр хайрхны аргад сүүн цэцэл өргөх наранд сүү өргөж одоо арга хэмжээг зохион байгуулах юм аа. Тэгээ наранд сүү өргөх юмэр яадаг юм бэ гэхээр бид нар өнөөдөр байгаль ихтлэгийг хайрлах байгаль их хүн хоёр бол холбоотой. Тэгээ тийм болохоор их хүний сэтгэлээр байгаль ихтлэгийг хайрлах, дээрээс нь ус авдгийг харгадаг, дээрээс нь маш том одоо иргэдэд бас өөрсдийнх нь бас буян завь даатах ийм том арга хэмжээ байна. Уг арга хэмжээнд өнөөдөр бид нар лам нар авчиад өнөөдөр Баян өндөр сумын сан тавих, дээрээс нь нарны цэцлэлтал, нарны даллага ахуулах, дээрээс нь тус тавдгийг харгадаг гэдэг нэлээдгүй ном хурц одоо энэ сайхан буйны үйл ажиллагаа хийж байгаа. Энэ арга хэмжээнд дэр өнөөдөр хийдэн дөрвөн лам оролцож байгаа. Мөн уг арга хэмжээг одоо ээжүүдийн бас Орхон аймгийн хэмжээнд эмэгтэйчүүдийн хувьд бол нэлээдгүй ач холбогдол хөгж орж иж байгаа. Жишээлбэл одоо отонтой ээжийн группийн отонтой ээжүүд бас энэ хүндэтгэл оролцохоор санал хүсэлт илэрхийлж ингээд өнөөдөр нэлээ үргийнхөр амарсан энэ арга хэмжээ болох юм байна. Тийм болохоор одоо Орхон аймгийн хэмжээнд одоо ээжүүд та бүхэн өөр хүүхд хань ижил гэрийнхаа ноён нөрөг бас тий хангаад дэлхийдээ даатах, байгаль ихтлэгийг хайрлах, дээрээс нь төмөө олны төлөө бас сайхан их хүсч одоо энэ сайхан нарны өргөлд оролцооч гэж хүсэх байна. Шиний 8-ны бэлэг цайн өдөр байгаль дэлхийгээ аргадан өглөөний мандах наранд сүү эдэний дээж өргөдгөн эртнээс уламжлан ирсэн ёс заншил өгөөд түүнийг сэргээх, өвлүүлэх, уламжлал болгох зорилготой. Энэхүү арга хэмжээ анх 4 жилийн өмнө Болог багийн 108 ээжийн сүүн цацал өргөх ёслолоор эхэлсэн бөгөөд өнөө жил энэхүү 4 дахь жилдээ өргөн дэлгэр зохион байгуулагдаж Баян өндөр сумын бүх багийн ээжүүд оролцож байгаагаараа онцлог юм. Мөн сүүн цацал өргөх ёслолыг гонжиг сүмлэн хийд хамтран зохион байгуулах бөгөөд Баян өндөр хайрхны уншиж эхийн ачийг хариулах маань хөгжөөдөг. Зан үйл уламжлал ёсоор үргэлжлэх гин.
Тэгээд бид нар одоо бүх хэвлэл мэдээлэл болон бусдаар бол зар мэдээлэл явж байгаа. Одоогийн байдлаар бол бид нар 21 баг Баян дөр сумын 21 багийн засаг дарга ажлаартай хамтарч ажиллаж байна. Тэгээд нэг баг бол доод нь одоо бэлэгдэлтэйгээр 108 ээж хамруулахаар бүртэлд хамруулад ингээд одоо бид нар сатуусаа хуваарлаад суусгаж байна. Энэ одоо Баян өндөр сумын одоо Баян өндөр хархан дээр шинийн 8-ны өдөр наран цөөргөх ёслол одоо тэр 3000 хуучин бол 108 ээж ханх эхэлж исэн. Тэгээд одоо миний бие болоогийн засаг дарга багтаа үүрэг харахмжаас начиж одоо 108 ээж сүндэтлэр харахмж хийж исэн бол тараад нь 1000 ээж болсон. Энэ жилийнхээ бол нодон бид нар бас 3000 ээж хийж байгаа. Тэгээд энэ жил бол бид нар 3000 гатаа бас ээжийг цуглах болов гэсэн бас их хүлээлттэй байгаа. Тэгээд энэ маань одоо энэ жилдээ 4 дахь удаага болгож байгаа арга хэмжээ маа. Бидний амьдралд санаж дурсах аз жаргалтай агшин их байдаг. Аз жаргал бэлгэлсэн атраа бяцхан үрээ хүлээж байх жаргалтай өдөр хоногуд мөнхийн хайрыг гэрчлэх 20 өдөр. Хөдгөө эрдмийн далаагаар аялснаа дурсан санах мөнгөн хонхны баяр. Амжилт бүхнийг хамтдаа бүтээлцдэг хамт олон жаргалтай цовдонтой баяр гонгийн аль ч үед дэргэд байж түшиг тулгуур болсон хайртай хүмүүс найз нөхөд энэ бүх хүмүүс бидний дурсамжтай мөнхөд байсаар байдаг. Таны энэ дурсамж бүрт хамгийн нандин оршин байдаг эрхэм хүмүүсийн бүх төрлийн гэрэл зургийг бид уран сайхнаар болгох болно. Эрдэнэт хотноо шинээр нэгдсэн Макс гэрэл зургийн студ нь жирэмсний зураг, амьд хамт олонны зураг болон өрх тусгаарлаж галхуламтай бадраах гэж байгаа хосуудтай зориулж хормын багц үйлчилгээг танд санал болгож байна. Хормыг хийхээр төлөвлөсөн эрхэм хосууд та бүхэн хормын багц үйлчилгээг сонгосноор студийн уран сайхны зураг, хормын үйл ажиллагааны бичлэг, хормын үйл ажиллагааны гэрэл зураг, хосуудын дурсамжит видео танилцуулгатай болох боломжтой юм. Мөн бид зургийн чанартаа илүү анхаарч бүх зургнуудтай хамгаалалтын хулга нааж өгөхөөс гадна таны угаалгасан зургнуудыг файлаар хуулж өгөх болно. Та манай студиэс зөвхөн зураг угаалгаад гаргалгүй, зургандаа тохирсон жаз нэр амнуудыг сонгох боломжтой. Бид таны гэрэл зургийг тав тухтай тохилог орчинд таны хүссэн өнгө загвар хэв маягаар буулгах болно. Та биднийг зарим үйлдэлээрээ бид таны дурсамжийг хамгийн сайхнаар мөнхлөе. Хүний амьдралын хамгийн дурсамжтай агшин ой ухаанаас мартагдахч гэрэл зурганд тодоос тод үлддэг. Манай хаяг Номын телевизийн байр Макс гэрэл зургийн студ захиалга өгөх хотоос 75 77 71 77. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхаа өргөн уриатагаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ үү баяртай үзэгчдээ.